Энэ ажлын хэсгийнхнээс зарчмын асуулт асууя гэж бодож байна. Жил болгоны хөгжлийн төлөвлөгөө бол зөв чиглэл рүү л явж гэнэ гэж хараад байгаа. Энэ жил бол бас энэ экспортыг нэмэгдүүлээ, экспортод онцгой анхаарыг. Тэгээ манай экспортод гарч байгаа бүтээгдэхүүний 80 гаруй хувь нь одоо нам технологийн бүтээгдэхүүн байна гэд онцлоод байна л да. Тэний хитрхи их олон зорилт бас бидний төлөвлөгөөнд оруулаад ах шиг байна. 310 зорилт байна. Тэгээд энийг чи үнэлгээ чи унаад байдаг. Тэгээд дулааны улирал Монгол улсад ямар үлээ? Бүтээн байгуулалт их цаг хугацаа чи ямар үлээ? Тэгэхээр зарчмын хувьд энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн дээр би нэг өөрчлөлт оруулах гээд судалгааны ажил эхлүүлсэн байгаа. 1 жилээр төлөвлөхөө ер нь болоод энэ 5 жилийн төлөвлөгөө тэгээд 1 жилийн төсөв хагас жилийн хяналт гэдгээр явъя. Төсөв гэдэг бол тоогоор илэрхийлж байгаа л төлөвлөгөө. Шууд төсвөө баталж яваад төлөвлөгөө гэж салгад тавиад, төсөв гэж салгад тавиад энэ нь хоорондоо зөрчилддөг. Хаварчин төлөвлөгөө гүйцэтгэл, намарчин төсөв гэж явдаг. Их хурлч гэсэн нэг ачаалал авдаг, та нар ч гэсэн ачаалал авдаг. Энэ зарчмыг нь өөрчлөл яасан бэ гэсэн ийм асуумаар байгаа. Монгол улс бол 25-аас 30 жилийн грант зорилгоо тодорхойлоод 5 жилийн хөгжлийн төлөвлөгөөгөө тодорхойлоод 3-аас 5 жилийн төсвийн хүрээгээ тодорхой болгоод ингээд жил болгон төсвөө батлаад явбал илүү ойлгомжтой юм биш үү гэсэн ийм санал байгаа. Тэгээ энэ дээр ямар байр суурьтай юм бэ гэдгийг асууя. Ажлын хэсгийн 5 номер хариулъя. 1-2 сайд. Баатархуу гишүүх чухал асуудал хөндлөө. Монгол улс 2050 он хүртэл Монгол улс нийгмийн засаг хөгжүүлэх урт хугацааны хөгжлийн бодлогоо тодорхойлж улсын хурлаар баталсан. Энийг хэрэгжүүлэхийн тулд 5 жилээр хөгжлийн бодлого төлөвийн удирдлын тухай хууль заасан дагуу төлөвлөгөө гаргаад хэрэгжүүлж байгаа. За бид 25 оны 12 сарын сүүлээр 26-аас 30 он хүртэл Монгол улсыг хөгжүүлэх хөгжлийн бодлого батлагдсан. Тэр бодлого нийцэж 27 оны хөгжлийн бодлого орж ирж байгаа. Нэг зүйлийг гишүүдээ нэг анхаарад ойлгоод өгөөч. Одоо ажлын хэсгээр ихэд 3.2 их найдын 206 санал гарчсан байна. Бодлогоос гадуур шүү дээ. Тэгэхээр гишүүд эргээ шүүмжилтээ энэ хөгжлийн бодлого яагаад хэрэгжилт сул байгаа тухай хөнддөг. Энэ асуудал эндэл холбоотой. Төсөв дээр ихэд 155 санал 1.4 их найдын төсөв өртөгтэйгээр тусдаа гаргадаг. Тэгэхээр яаж бид нар бодлого хэрэгжүүлэх вэ? Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль их нарийн болсон. Их хурлын дэгийн хуулж наривчилсан. Энэ хуулиар тогтоосон дүрм зөрчиж байгаа бодлогоос зөрчсөн бичиг баримтыг батлах нь санал хураалт явуулахыг бүр хориглосон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг бас эдийн засгийн мэргэжлийн байнгын хороо хурал гишүүдэд бас мэдээлэл өгөх хэрэгтэй шүү. Гишүүдийг хууль зөрчүүлж болохгүй. Үнэхээр техник эдийн засгийн үндэслэл босрогдоогүй, их үүсвэр нь тодорхойгүй, хөрөнгө оруулалт хэмжээ нь өрчлөн тооцогдоогүй, эдийн засгийн өгөөж нь батлагдаагүй ийм л төсөл хөтөлбөрүүдийг л оруулж ирж байна. Ингэж өрдөө болохгүй. Яагаад энэ хөгжлийн бодлогын өмнө төсвийн хүрээ оруулж ирж байгаа нь эдийн засгийн орлого энэ байна, зардал нь энэ байна, орон зай чинь энэ гаргаад ирж байгаа шүү дээ. Бидний орон зай юу вэ гэвэл 27 онд 2 их найдын хөрөнгө оруулалтыг шийднэ. Шинэ хөрөнгө оруулалт шийдэгдэх орон зай байхгүй. Одоо бидэрт 2027 санхүүжих ёстой 3.6 их найдын үргэлжилж байгаа төсөл хөтөлбөрүүд байна. Үүнээсээ шигшээд 2.2 нь оруулъя. Дээд хязгаар. Бид нар урсгал зардлыг төсвийн хүрээнд улсын хурал дээр огцом нэмэгдүүлсэн толботоогоор энэ орон зай чинь байхгүй. Тэгээд энд 200 гаруй санал гаргаад зураг төсөлгөө санал оруулаад энэ төсөв дээр суух болцоогүй. Хуулийн зөрчил шууд үүсэж байна. Дэгийн зөрчил шууд үүсэж байгаа. Эмэл нөхцөл байдалтай байна. Тэгэхээр ингэж ерөөсөө цаашдаа явж болохгүй. Ингээд одоо их хурл өөрөө энэ хуулийг өөрөө зөрчиж эхэлж байгаа байдал үүсчихвэ гэж санаа зовж
Энэ маань өөрөө тэгээд аймаг орон нутгийн хөдөлгөөнд шууд усгагдаад батлагдаад явна. Энэ хөдөлгөөн улс орны хэмжээний хөдөлгөөн болно. Тэгэхээр улсаараа нөгөө хөгжлийнхаа зорилтоос ухарсан, биелүүлээгүй, хүч нөөцөө тарамдуулсан ийм л бодлого болж хүрэн штэ. Тийм болохоор яагаад төсвийн хүрээ төрүүлж гараа дараа нь бодлого орж ирдэг. Тэр бодлогын нийцүүл төсөв зохиогддог учир шалтгаан маань энэ учиртай юм штэ. Тэгэхээр энэ одоо оролцсон төслүүд төсөвт орж ирэх болцоогүй байхгүй да. Ялангуяа 27 онд бид нар энэ урсгал зардлын нэмэгдэлтэй холбоотойгоор шинэ хөрөнгө оруулалтыг хийх орон зай, төсвийн орон зай байхгүй болсон. Үнэхээр бид нар цалинг бол тооцоолсноос хэд их нэмсэн. Цалинд итгэр. Ийм учраас бид нар нөөтийн хууль буюу төсвийн орлогыг 1.8 дээр 8 их нээдэ дутах болцсон байгаа нөөтийн хуулийг үл дээр хэрэгжилтийг хойшлуулъя гэдэг санал оруулж ирж байгаа учир шалтгаан энэ байгаа юм л да.